beaucoup depuis le passage derrière. On veut qu'il y ait quelqu'un qui est très heureuse. Et nous sommes tous les gens qui sont très heureux. Nous sommes tous les gens qui sont très heureux. Nous sommes tous les gens qui sont très heureux. Nous sommes tous les gens qui sont très heureux. Nous sommes tous les gens эсэлтийн шалгалт гэдэг нь ер нь уламжлалт боловсролын системд бол боловсрол эзэмшигчдээ бас нэгэн тулгуур бэрхшээлүүд таардаг. Тэгэхээр Монголд бол арай бэрхшээл нэвтрүүлэх юм шиг байна. Ягаад гэвэл гүн зургууд өсч байгаа хүмүүсийн 80% нь ихтэй зургууд ямар нэгэн хэмжээгээр орчод байна. Тэгэхээр гадаад бол 30% юм уу? Хамгийн өндөр хүчтэй бол 50% гэсэн бод авч байгаа. Манай төлөвийн тогтолцооны бас нэг өрөө үүсгэсэн байна. Энийг би бас хэлчихсэн энэ Джон Данилийн өмөр гурвалж нүхийн гурвалхаар нүхийн гурвалх хөтэнжийн нэг чанарын өсөх ийм гурван зорилт нэг хөтэнжийн тичгээр чанарын гурвалж тэнгийн багц хүсэлтэн өсчдөг. Тэгэхээр энэ гурвыг чанарын өсвөр, хүртэг багтай, хүртэм сайтай сургалт явуулах гэхэд бол ганцхан онлайн сургалт нээлттэй боловсрол энийг шийднэ гэж. Энээс биш өөр ямар нэгэн агаар уламжлалт боловсролын системийг шийдэж чадахгүй гэж ингэж хэлж байна. Ямуу ч үгүй шийдлээ. Мөнх гэж юу юм бэ? Энэ онлайн сайтын нийт хамсан нийт онлайн гэдэг нь зөвсөн гэж байна. Маш олон зүйл хэрэг үүсгэж байгаа. Тэгэхээр Google-ээр үзвэл хүчтэй. Тэгээ вебсайтыг бүртгүүлээд өмнө нь тийм хичээл үзсэн байх хэрэгтэй ч гэдэг юм уу? Тийм одоо шалгалт өгсөн байх хэрэгтэй шаардлагатай байдаггүй. Энэ чухал зүйл интернет эн мөнх хичээл бол хүмүүсээ бол аа хэрэглэхэд үл их ялгаа болсон. Аа. Энэ янз бүрийн алдвар мод дээр үл энэ мөнхүүд хаас хийж байгаа төсөл аваа index гэж байна. Энэ Америкийн үеийн томоохон сургуулиуд өөрийнхөө хичээлүүдийг хийсэн. Өнөөдөр англи хэлтэй бол өөрийн мэдлэгийн юм уу өөрийн сонирхож байгаа чиглэлээр нэгтгэ ийм хичээл гэдэг нь олоод үзэхэд бол ялгархан байна. Ер нь бол хичээлүүд нь маш олон байна. Энэ миний бас хэлдэг зүйл дээд боловсрол цунами арч байна гэж Стэнфордын сургуулийн захирал хэлсэн. Энэ Фридман гэдэг Нью-Йорк Нью-Йорк Таймсын сэтгэлжүүлсэн мөнхүүд одоо дээд боловсролыг одоо мөнхүүгээр төсөөлж гаргахгүй гэж. Олон хүмүүс мөнхийг энэ орчуулгатай буруу утсан юм шиг үгүй олоо байх шүү. Дистрактив технологи гэж яриад бас боловсролын одоо хуучин зүгээр байж ирснийг тэр явж исэн тэр системээр явахгүй тэрийг одоо дөөсчилж байгаа тэр тайван байдлыг хандагдуулж байгаа ийм систем хийж байна. Тэгээд бид цаахан нэг дайнинг философч Сорен Киркегор гэдэг хүний хэлсэн үг байдаг. Шинийг юмыг хийе гэж бодох юм, шинэ юмыг хийе гэж бодох юм бол тайван байдлаа та алдна. Тайван байдлаа хадгалахыг чухал нь та өөрийгөө алдна гэж хэлсэн. Тэгээд нэр боловсруулалтын хүмүүс багшлаар бол нэг одоо тогтцсон юм дээр тэгээ зүгээр суугаад байх юм бол өөрөө сүлдэн хинч биш болох юмаа шүү гэдгийг хэлсэн. Тэгэх юм бол тийм учраас бид нар бас шинэ юмыг сэтгэж, шинэ юмыг харж, шинэ юмыг төлөө явж явах хэрэгтэй юм аа. Мөнхөл мэдлэг олох процесс одоо тэр танин мэдлэгийг сайжруулах бол
маш хүчтэй тийм шинэ харагдах юм. А гэхдээ зөвлөн ур чадвар бол олж чад. Зөвлөн ур чадвар гэдэг нь юу ч юм. Зөвлөн ур чадвар өнөөдөр тусмаа Монгол бол маш их одоо бүтэнтэй байгаа юм. Бүтэнтэй харилцах харилцаа агаараа ажиллах чадвар харилцааны соёл тийм бол одоо энэ компьютер хизээ цааж чадах, бороо хизээ цааж чадах. Амцхан багш нар амиг багш нар үнийг аюулгүй сургалт олох хэрэгтэй. Тэгвэл нийтлэг олохдаг одоо сурах гэж бид нэр одоо санаа зовдог. Өөрийнхөө хамаг оюун ухаанаа тэр хүмүүстэд одоо шилжүүлэх гэдэг нь яаж амжуулахгүй гэж өсөө гартал одоо хоолоогоос үүсгэж сонсдог. Тэр юмнасаа жоохон холдох гэдэг нь багш өмнө бод зорилгоо өөрийн үйл ажиллагаагаа амжилттай болгож энэ мэдлэг олгох процессыг дизайн хийх. Энэ дизайн хийх нь одоо өнөөдөр дэлхий дээр одоо гараад байгаа энэ харагд өвшил бол мүүк. Тэгээ мүүк зөвөн хийжсэн дөнгөж ихний шатны өвшлийн ихний шатны байгаа цаашаа бол энэ хөгжөлт бол маш олон чиглэлээр хөгжнө. Тийм учраас бол та бүхэн ч гэсэн тэр хөгжилд нь одоо өөрийн хувийнгаа оруулах тэр олцоо байна. Тэгэхээр сөүл индийн үүгээр энэ одоо сайхан инновацийн чи тийм үү бүтээл сэтгэлгээний талбар дээр үүгээр орж ажиллах ёстой юм аа. За ер нь хэрэглэгчдийн тоо нь бол байнга өсөж байгаа. 2011 онд хэрэглэгчдээ 12 сая хэрэглэгчтэй хамгийн том курсны 240 мянган хүн нэгдэж үүссэн. Ийм байна. Үл 17 оны байдлаар Coursera 30 сая хэрэглэгч бүтгэсэн. Энэ Калифорнийн сургуулийн хэрхэн сурах вэ? How to learn. Learning to learn гэдэг энэ хичээлээр 4.8 сая сурагч төгсөж бэрхшээлээ авсан. Тэгэхээр бас энэ юу вэ? Массив гэдэг нь нийтэд зориулсан олонний хамарсан гэдэг нь энэ нь харуулж байна. Ийм их хүчтэй. Эндэр бид нэр интернеттэй газрын хүмүүс Монгол хэлээр ярьдаг хүмүүс Монгол дээр хичээлээ хийх юм бол анаас ч үгүй гэсэн. Хоёрдугаар нь нээлттэй. Нээлттэй гэхээр гар утас интернет энэ холбоотой байхыг сүлжээ талбагцсан байх. Тэгвэл тэгээд нээл. А хичээл сонгож үзэхэд бол нээл. Гэхдээ сертификат авахт нь бага хэмжээний мөнгө авах. Америкийн дээр Coursera-гийн курсууд бол зарим нь $50 байсан. Одоо жоохон нэгдэж байгаа лээ. 100-200 ч гэсэн байна. Зарим хичээл нь бол нээлттэй биш. Нээлттэй биш. Бүрэн нээлттэй биш. Зөвхөн одоо хичээл эхлэх хугацаанд нээлттэй, дуус хугацаанд хаагддаг. Ингээд бүрдүүлэх ёстой. Энэс бүр одоо ингээд уртаа үйлдэл үзсэн тийм бас зарим хичээлүүд байна. Зарим сургуулиуд бол суралцагчтай харилцахтай болох юм бол зарлалтай. Шар 2 сарын өмнө зарлаад ийм л оюуны хичээл манай хичээл 11 сарын 20-нд эхэлнэ. 6-7 хоног үргэлжлэнэ гэж ингэ зарлалч. Тэгээд тэнд дээр бүтгэж аваад онлайн гэдэг нь онлайныг бол таа интернет ер нь бол төлөв энэ хичээлүүд цаасан дээр байна. Интернет электрон хичээл. А гэхдээ сүүлийн үед энэ MOOC-ийг бас нэг ашиглаж байгаа тал нь юу гэхээр уламжлалт сургалтад хосолдог гэсэн. Blend гэж яриад байдаг. Тийм маяг. А хосолж хэрэгэлдэг. Тэр бол нөгөө багш хичээл заах юм байна. Үр өгөөж ин улам сайжруулж байна гэсэн. Тийм багш нар бол энэ дээр яг зүрийн төлөвлөсөн шүү. Яг зүрийн туршилт хийж байна. Тэрний нэг туршилт нь бол хосолсон блендэд learning style гэсэн юмсгийн юм дээр хэлсэн. Үгүй хичээл. Хичээл гэдэг нь яг хичээл дээр бол хамгийн гол нь суралцсан үтэн гэж байгаа шүү дээ. Learning outcome гэдэг энэ хичээлүүд зайлшгүй тодорхойс.
Энэ зугаан доо хичээл үүтэй та нар ийм одоо мэдлэл чадвартай болоо. Тэгээд ер нь бол энэ бас тухайн хичээл холбогдсон. Хичээл ихтэйгээс ганцхан дээрч биш. Хичээл ихээрээ дээрч байна, сургалтын өлтөрнө байна, асуулт, нэгвэний арга, үсэтийн бэрчилгээ гэдэг юм уу гэж үрнээр багтсан байдаг. Тийм учраас бол энэ бас бүрэн хичээл. Өнөөдөр том сургуулиуд бол энэ хичээлийг мөнхийг үзсэн хичээлийг сертификат олгож байгаа болохоос биш, тэр дэх тус тэр бол тооцохгүй. Тооцохгүйгаар тэгээд ихний хичээлдээ та бүхэн санал зовоод хэлж байсан. Өнөөдөр аудитын том компаниуд энэ хичээлүүдийн агуулгыг шалгаж эхэлж байна. Тэгээд хэрвээ аудитын компаниуд шалгаад тэгээ штампа тавиад энэ үнэхээр сайн хичээл, яг энэ олсон хичээл гэвэл сургуулиуд нэрийг үнслээд бүгдийтэй тооц болох юм. Тийм учраас энэ бас хилээд оролцоод энэ шинэ нэгэн доор дөнгөж эхэлж байгаа. Нөгөө талаас нь шүү дээ. Энэ мөнхийн хичээл хүн болгон хийдэггүй юм. Одоо ингээд хүн болгоомжтой ингээд бүгдээрээ мөнхийн ингээд шуураад явах юм бол бас болохгүй. Өнөөдөр хэрвээ мөнхийн хичээл одоо юугаар гэдэг юм. Бизнесийн удирдлагаар хийм гэвэл бизнесийн удирдлагын чиглэлээр байгаа Монголд байж байгаа хамгийн мундаг багшлар энэ баг хийх ёстой. Тэрнээс биш зөвхөн нэг одоо коллежийн багш би одоо энийг хийнэ гэдэг нэг юм хийж байна. Бүтээлчээ их сайхан юм хийч болов л доо тэрийг хүсэхгүй. Гэхдээ энэ ингээ хатгайлах юм бол одоо аль хичээл нь сайн хичээл юм, аль агуулга нь одоо ямар төвшний юм нөгөө өгөхтэй юм уу өгч нэггүй гэдгийг бас бид хэцүү болчих. Яг ч энэ дээр бол бас бодлого байх хэрэгтэй. Бодлогыг сургуулиуд өөрснөө сайн тодорхойлж энэ цааш хэрэгтэй. Тэрнээс ингээд нийтийн ингээд задлаа тавьчихвал бас бид нар буруу замаар орчих магадгүй юм шүү гэдэг нь сануулж хэлээ. Энэ сануулж хэлж байгаа зүйл бол та бүхний бүтэц сэтгэлгээ хоригч хасаалт гэсэн тийм санаа бол ерөөс орд байх тийм мэдээл сэтгэлгээ бол хам бий. За тэгээ ер нь орчин үеийн мэдлэг гэдэг нэг хүн эзэмшгэ болцсон. Тийм учраас өнөөдөр мэдлэг гэдэг нь хамтаага баг болж ийж хичээлээ хийх ёстой. Тэр дотроо бас оюутнаач оруулж болох ёстой. Тэр оюутан гэхээр нэг зураасны цаан гэдэг хүн гэдэг ойлголтыг ерөөс бид нар хаах хэрэгтэй. Тэрийг зогсоох энэ мэдлэгийг чинь оюутан бас бүхийж болно шүү дээ. Оюутан. Тэгээд тийм хэд хэдэн жишээ хэлээ. Энэ ЮНЕСКО-д ажиллаж байхдаа хэд хэдэн мөнгө хийх ажиллагаанд өөрөө оролцож байсан. Тэгвэл тийм удирдах хэрэгсэл байхгүй яа суралцаад оролцож байсан. Хамгийн ихний мөнгө нь бол тэр ЮНЕСКО энэ мишээ. Энэ бол Парис ажиллаж байхдаа би хэлсэн. Латин Америка Карибын төлшөө сайд, нийгмийн төлшөө сайд, Мос гэдэг төлөв хэлсэн. Тэр хөтөлбөрийн хүрээнд бол Латин Америкийн Монтевидеод байдаг манай офис хийсэн. Энэ хийж байсан. Араа. Тэр зург нь болохоор бол тэр хөтөлбөрийн зург нь болохоор энэ зург нь болохоор ЮНЕСКО-д ийм философийн тухай нэг саут тийм ном гаргасан байсан. Намаар очиход надаас. Тэгээ тэр номыг хараад энэ бол ер нь гол санааны ерөөсөө философи гэдгийг дандаа барууныхны мондоор явж байсан. Тэгвэл ЮНЕСКО энэ зүүн Аз одоо саут гэдэг Африкийн энэ газрын эрдэмтдээр бас философийн одоо юу нэ уг суруулж нь юу байна вэ гэдгийг харсан баг. Тэгээ ер нь ЮНЕСКО ч нэг юу хэлсэн гэвэл ерөөсөө энэ шинж тухайд бол зөвхөн барууны одоо энэ онол ингэж давангайж байсныг ер нь бид нэр эргэж харах хэрэгтэй байна. Энэ зүүнийн одоо энэ эрдэмтдээ энэ одоо их суруулж дотор чинь маш их бас философийн үнцэнтэй зүйлүүд энэ
дэлхийн хүмүүсийн одоо бүтээсэн оюуны баялаг бас байна гэж үзээд тэгээд тэр философи гэдэг ном гаргасан. Тэр номынхаа нэг хэсгээр нь environmental ethics гэдэг тийм курс хийсэн. Тэр курсээ бол future learn гэдэг платформ дээр бид тавьж ирсэн. Тэр платформ дээр тавиад нэг жилдээ 15,000 доллар төлж ирсэн. Тэгээд сая бид нэр ирээд олсонгүй. Яагаад гэвэл жилийнхээ татварыг төлөхгүй болохоор хичээлээ тавьсан шиг. Тэгээд ийм хоёр хичээлүүд үүрэн Парис төлж авахгүй юм. Тэгээд тэр environmental ethics юу Мароккод үүсэг хаа манай офисын багш нар Филиппин, Малайз, Ятстын эрдэмтдтэй хамтарч хийж байсан. Миний хамгийн анх оролцсон хийсэн гэдэгт нь оролцсон одоо мөнхөл энэ баг сургууль мэдээллийн технологи хэрэглэх гэдэг энэ асуудал. Энэ бичсэн байгаа энэ институтыг би 7 жил хариуцж ажиллаж байсан юм. Москвад байдаг. Москвад Осын албаны улс Армени Азербайджан Беларусь Молдовыг хариуцсан төлөөлөгчийн хэрэгцээгээр давхар би энэ институтыг хариуцж ажиллаж 7 жил ажилласан. Тэр энэ бол дэлхийн аль ч улс болон ажилгүй ажиллагаа явуулдаг. Ийм одоо институт хүрээлэн байдгийг. Тэгэхээр энэ хүрээлэн бид нар энэ Баяна Зориларт Зориларт гэдэг нэр Английн University College of London байдаг нэлээ нэгтэй эмэгтэй Монгол ирээд Монгол ирээд хавсаг төр нэрчээс нэрлж байсан. Ер нь энэ сургалтын процессыг яаж одоо үрд үнтэй болох уу гэдгээр ажилласан хүн нэгэд нь ном бичсэн юм. Тэгэхээр энэ хүн олон одоо өдөр таар ном Словак Сауди Араби юу гэхшээ Эмират, Араби Эмират тэгээс Солонгос Хятад Америк энтрийн эрдэмтдийг оруулаад бид нар энэ хичээлийг хийсэн. Энэ хичээлийг анх явуулаад одоо хүртэл явж байгаа. Энэ хичээлд бол анх ингээд оруулахад бол 9,000 хүн бүртгэгдээд 130 орноос бүртгэгдсэн. Тэгээд 130 орны ихэнх нь энэ ЮНЕСКО институт гэдэг нь мэдчихгүй юм сони институт гэж юм. Тийм чат дээр биччихсэн. Энэ бол яг асуудын сүүлийн одоо хүртэл явж байна. Хамгийн гол нь Албамагийн засгийн газар Америкийн одоо сургуулийн багш нарын заавалжгүй 50 онлайн хичээл гэдгийг чагсаалтыг баталхад энэ хичээл авсан. Америкийн багш нар заавалжгүй үздэг чинь. Тийм болсон. Тэгээд би бол энэ манай хүрээлэн бол гурван ном гаргасан энэ мөнх их дээр эрдэмтдийн хүчээр энэ гурван шүлгийн ном гаргаад тэр номны комиксээр дээр энэ юу курсын Coursera-гийн платформ дээр төлсөн. Coursera. Тэгээд яг курсын хэм ажлын бол тэр University of London гэж тэр сургууль өөрөө яг манай энэ нэлээдтэй олонсын төв шиг тийм багта тэр мэдлийн багаар авчихсан. Миний сүүлд нь би амгийн сүүлийн 17-18 он Ташкентд ажиллахдаа бас Ташкентийн Өзбекийн боловсролын яамд бас ийм болцоо байгаа. Өзбекийн их сургуультай яг л 33 сая хүнтэй манай бас 10 дахин. 10 жил төгссөн хүүхдүүдийн 9% нь их сургууль байна. Тэр дотроо цэргийн алба хаасан эрэгтэйчүүд бол ногоон гэрлэр орчлоо. Тэгэхээр 10 төгссөн эмэгтэйчүүдийн эмэгтэй охтууд бол дээд сургуульд орно гэдэг маш хүнд. Тэгэхээр тэр охтуудын өмнө ямар асуудал тавигдах вэхээр хоёрхан зам байдаг. Нэг нь байр маягаар зараад юм уу ямар нэгэн байдал болоод юу байдлаар мөнгө олоод гадаад нэрийн сургууль тэг чадтай байна. Эсвэл нөхөрт гарах. Нөхөрт гарвал үзлэх бүдгийн хувьд бол тэгээд бүх асуудал нь нөхөр ба. Иймэрхүү иймхэн юу вэ? Тэгээд бид нэр онлайн Российн ЮНЕСКО-гийн хичээл байгаа. ЮНЕСКО-гийн юу гэсэн Media Information Literacy гэж. Тэгээд хичээлийг
Нинецкийн төв манай төвийн институт энэ төрөл бүгдийн боловсруулаа хамтарч боловсруулаад олон ном гарын ялга гаргаад тэгээ Орос Англид янз бүрийн хэлээр үзвэгтэй хүртэл орчуулаад тэр номоо үндэслээд мүүк хийе гэдэг. Ингээд энэ санаастай би тавиад тэр багийн бидний төр нэг IT-ийн нэг том сургууль байдаг. Тэр сургуулийнхан цаа нь уулзаад тэднэр нь ингээд энийг бол намайг Узбекээс явцсан хойно гаргасан юм. Тэгэхээр энэ бол одоо миний бас оролцож байсан ийм хичээл одоо ихээр бол ийм их олон хичээлүүд хийж байгаа юм. Тэгэхээр энэ мөнх гэдгийг бол одоо бас зөвхөн хоосон юмнаас үгүй яриагүй. Энэ жоохон одоо юмны зах цухыг үдсэн харсан учраас энд ийм арга хэмжээг одоо хийсэн юм аа. Тийм учраас таваа цаана одоо ямар одоо үндэстэй юм, ямар одоо баг ажилласан юм бэ? Энд бол бас нэгэн ажлын жижиг хэсэг төсөлтэй болсон юм ажилласан шүү гэж хэлж байна. Энэ бол чи дараагийнх нь. Айн үуч энэ курс нь юм. Media Information Grammar-ийн журналист гэсэн ийм хичээл. Тэгэхээр агуулсан дүр нь чинь